2 жилийн өмнөөс цахимаар цэцэрлэгийн бүртгэлийг хийж эхэлсэн. Өмнө нь эцэг эхчүүд цэцэрлэгийн гадаа 7-оос 10 хоног хожирлож, танил талаан гуйж гувшин байж хүүхдийн цэцэрлэгт өгдөг байсан. Цэцэрлэгийн хангалттай бус байдлаас болоод 20-25% буюу 40-50 мянган хүүхэд цэцэрлэгт хамрагдаж чадалгүйгээр үлддэг байсан. Энэ нь хүүхдүүд гэртээ ганцаараа үлддэг. Болзошгүй аюултай нүүр тулах магадлалыг бий болгож байсан юм. Харин одоо иргэд та бүхэн e-Mongolia системээр дамжуулан хүүхдүүдийн 100% цэцэрлэгт хамруулж, мөн цэцэрлэгийн өмнөх шинжилгээний хариугаач цахимаар арах боломжтой болжээ. Ингээ хаалган цаашлыг гинжлэгдсэн байхад эцэг эхчүүд баг 10 хоногийн өмнөөс энд ойчрлож эхэлсэн байна. 2015-2016 хичээлийн жилд 116 мянган орчим хүүхэд цэцэрлэгт хамрагдах ёстой. Гэвч цэцэрлэг хүрэлцэхгүй их шалтгаанаар 27 мянган орчим хүүхэд цэцэрлэггүй хоцрохорлсон. Миний хүүхэд гэртээ үлдэх үе гэсэн айдастайгаар өдөржин шүнжин дугаарлаж байна. Би одоо ойчилж нэрээ бичвэл өглөө 9 орой 9 гэл. Онон өнжин дугаарладаг эцэг эхчүүдийн зовлон эхлээд аль хэдийн 10-аад хончихжээ. Би бол одоо 13-наас хойш ойчилсан. Энд бол 8 сарын 1-ээс хүмүүс ойчилсан багтана би 12 хоногийн дараа ирээд бас хэцүү байна. Мань урдуур тасалчвал би бас харамсалтай шүү дээ.